Эрхэм үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Улсын их хурлын гишүүн Оюн Гэрэл оролцож байна. Үзэгчдийн хүмүүст танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Таны санаачилсан соёлын тухай хууль энэ сарын 1-ээс хэрэгжиж эхэллээ л дээ. Тэгээд яг хөрс орчинд бүрэлдсэн үү гэдэг талаас нь танаас асуухгүй байна. Учир нь юу вэ гэхээр кино театрууд болоод IPTV үзэр үйлчлэгээнийхээ одоо кино гадаад контентынхоо 10 кино тутмын 4-өөс доош хүн үндснийх байх ёстой гэж заагаад өгсөн. За бидний гаргаж байгаа өргөн нэвтрүүлгийн телевизүүч гэсэн ялгаагүй 50-60% квот заагаад өгсөн байна. Тэгээд яг орчин нөхцөл нь бүрэлдсэн үү? Яг хэрэгжиж эхлэх маш их бүрэлдсэн гэж бодож байгаа. Нэгдүгээрт бол Монгол залуучууд бол маш их бүтээл сэтгэлгээтэй. За ер нь технологийн дэвшлиг хурдан эзэмшдэг, авьяастай. Тийм учраас бол ямар ч одоо контентийг бол гарах боломжтой гэж үзэж байгаа. За нөгөө талаас бол телевизүүд маань бас төлөвчлөө 25 жил одоо хуулбар материалаар явлаа. Гэтэл бид нар чинь Дэлхийн оюуны өмчийн газарт гишүүнээр эсчихсэн. Дэлхийн оюуны өмчийн газрын одоо бүх конвенцэд нэгдсэн. Тэгээд 2002 онд нэг томоохон конвенцэд 1997 онд нэг томоохон конвенцэд нэгдсэн. Түүнээс хойш бол Монголын өөрийн гэсэн зохиогчийн эрхтэй ийм одоо контент үйлдвэрлэх орон болно гэдэг одоо хуулиудаа гаргацсан. За энэс хойш одоо жишээл 93 онд зохиогч эрхийн хууль гарснаас хойш л одоо бид нар яг одоо 23 жил болоход бол хүн төлөвшин улс орн төлөвшин улс орны оюунлаг бүтээлч давхарга бол одоо бүтээлээ нийлүүлэх цаг нь бол болсон. Тийм ч учраас энэ хууль бол цаг нь болсон. За хэрвээ бид нар энэ хуулиа одоо гаргахгүй дахиад яг өөрсдөө эрхлүүлэх юм бол олон улсын хэмжээнд бид нар магадгүй оюуны өмчийн зөрчилд орно. За нөгөө талаасаа бол бид нар яах одоо үр дагавартай вэ гэхээр зүгээр л өөрсдөө лазгансаар агаал өөрсдийн соёлыг алдна. Өөрсдийн авьяаснуудыг алдна гэдэг ийм бас үр дагавар байдаг. Дээр нь өөрсдийн залуу үеийг Монгол биш болгоно л гэсэн үг. Тэгэхээр бидэрт бол хүлээх цаг байхгүй. Эцэг эхчүүд бол хүүхдээ хүмүүжүүлэхдээ за би нэг цалин өндөртэй болж хүмүүжүүлэе гэдэггүй шүү дээ. Зүгээр л хүүхэд гарсан л хүмүүжүүлж эхэлдэг. Яг түүнтэй адилхан одоо бидний хүүхдүүд гарлаа. Дараагийн үе гарч ирж байна. Энэ дараагийнхаа үеийг бид нар одоо тоног төхөөрөмжтэй болцоод Монгол болгоё. Эсвэл одоо илүү том кинотой болцоод Монгол болгоё гэж хүлээхгүй шүү дээ. Тэр хүн чинь Монгол хүн өсөөл бидний нүдэн дээр. Тэгэхээр зэрэг тэр одоо хойч үеийнхэн төлөө хүчтэлмэр гарах цаг болсон л гэж бодож байна. Хуулийн гол үзэл санаа бол энэ даяаршлын шуурганд өв соёлоо хамгаалж үлдэх, дэмжих гэсэн нийтлэг шинж явж байгаа. Энэ ч олон нийтэд таалагдж байгаа. Хэрвээ зөрчлийн асуудлаа гаргаад авах юм бол зөрчлийн хуулиар нь торгоод цаашлаад эрхийг нь хязгаарлах асуудлаар нь явчих байх л та. Тэг нь одоо манад одоо ч гэсэн энэ хууль мөрдөж байгаа шүү дээ. Соёлын тухай хуулинд давхар ороогүй л байсан болохоос ш одоо ч гэсэн мэдээлэл харилцаа холбооны одоо хорон дээр манай телевизүүд эрхээ авахтаа үзүүлж байгаа бүх зүйлийн 50% үндэсний одоо агуулгатай зүйл үзүүлнэ гэж хэлжээж эрхээ авдаг. Ганцхан тэр эрхээ авсан тэр зөвлөл нь хууль биш. Одоогоор бол зүгээр гэрээ маягтай, журам маягтай яваад исэн. Энийг л бид нар одоо ялангуяа соёлын агуулгатай зүйл дээр нь бид нар хуульчилж өгч байгаа. Та бас хог хаягдлын тухай хуулийг шинжилсэн найруулга. Одоо байнгын оронд хэлэлцэн явж байгаа бах тийм ээ. 2002 онд энэ хуулийг баталсан шиг санагдаж байна. 2012 онд баталсан. 12 онд баталсан. 2012 онд баталсан хуулийн дээр жоохон нэмэлт оруулж байгаа. Ямар нэмэлт оруулж байгаа? Эдийн засгийн механизмуудыг оруулж ирж байгаа. Жишээлбэл хог хаягдлыг бол зөвхөн хог гэдгээр нь харахгүй. Хог одоо бид нар хэрэглэлээ, энэ цаасыг хэрэглэлээ. Дараа нь нэг шууд хог гэд хогийн савнд хаях биш. Энэ цаасыг цуглуулдаг сүлжээг бий болгох, тэр цаашаа авдаг газруудыг бий болгох энэ одоо хөшүүргүүдийг оруулж өгж байгаа. Өөрөөр хэлбэл одоо дэлхийн нийтээр яригдж байгаа тэр байгаль орчны байгалийн нөөцийг дахин ашиглах, давхар болгон ашиглах тэр одоо эдийн засгийн механизмыг оруулж ирж байгаа. За нөгөө талаасаа хөшүүргүүдийг бас оруулж ирж байгаа. Ер нь бол бид нар бол янз бүрийн төрлийн хог гаргадаг бас. Одоо 20 жилийн өмнөх одоо идчихсэн хоолны үлдэгдэл өнөөдрийн бидний хоол идээд гарч байгаа хог хоёр шал өөр. 20 жилийн өмнө талах идлээ гэхэд талхны үүрмэг гардаг байсан. Түүнийгээ шуунд өгдөг, ингээ хоггүй. Одоо бол бид нар талах идэхэд яаж нөхөр гялгар ут гэж нэг талхны гялгар ут гарч ирж байна. Тэр гялгар утны амыг боосон целлулоид гэж нэг юм гарч ирж байна. За талхны үүрмэг чинь өөрөө дахиж гарч ирж байна тий. Одоо ингээд бидний одоо зүгээр нэг талах идээд гарах үлдэгдэл 20 жилийн өмнөхөөс өөр болжээ. Ийм учраас бид нар одоо хог үүсгэгч нартаа бас үүрэгжүүлсэн шин залтууд оруулж ирэх шаардлагатай гэдэг үгнээс ахугаас гарч байгаа маш олон төрлийн хогнууд дээр за үйлдвэрлэлээс гарч байгаа янз бүрийн хогнууд дээр бид нар нэг бүрчлэн одоо тэр материалын амьдралын схемийг хуульчилж хэрэгтэй болсон.
Тэгэхээр амьдралын схем гэхээр энэ цаасны амьдралын схем гэж эхлээд мод байсан. Дараа нь одоо үйлдвэрлэлийн түүхийд болсон, дараа нь тэрийгээр цаас үйлдвэрсэн, цаасаар нь дараа нь бид нар зүссэн, зүсээд бид нар бичгийн цаас болсон, бичгийн цаасан дээр бид нар юм бичсэн. Дараа нь энийгээ бид нар дахин давхар авах газар төгсөн, тэрэн дараа нь боловсрогдоод кордоны хайрцаг болсон, кордоны хайрцаг нь дахиад гэдэг энэ чинь амьдралын схем яваад байгаа байхгүй. Тийм, тэгэхээр зэрэг бид нар альва нэг материал тийм амьдралын схемийн хуулийн дээр оруулцаж өгөхийг одоо энэ хууль бол зорьсон байгаа. Тэр утгаараа бол бид нар шингэн хог аягдал, хатуу хог аягдал, аюултай хог аягдал бүх хогийг нийлүүлээд бид нар хог аягдлын одоо хуулинд бүхлээр нь авч үзхийг зорьсон. Бас нэг асуудал та нэг ажлын хэсгээр ажиллаж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд. Манай улсын хүн амын 5 орчим хувь нь хөгжлийн бэрхшээлтэй байгаа шүү. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүмүүсийн эрхийг хамгаалах тэр хуулийн шинжилсэн найруулга хэв зүйлийг бэлтгэх ажлын хэсгийг ахлаад ажиллаж байгаа. Тэгэд юугаараа сонин содон тэр хүмүүст хэрэгтэй өөрчлөлтүүд ороод явж байна. За энэ хууль нь бол засгийн газраас өргөн барьсан. Хүн амын бодлого нийгмийн хамгааллын яам дээр бол их нь боловсрогдож байгаа. Одоо боловсрогдоод өргөн барьсан хууль. За хүн амын бодлого нийгмийн хамгааллын яам бол урд нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн тухай хууль оруулж байгааг юм л да. Тэгээ энэ бол анх оруулж байгаа хууль. Тэгэхээр зэрэг яагаад энэ бол анхдагч хууль гэж үзэж байгаа хэрэг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн тухай хууль юм. Энэ хүн ийм эрхтэй. Энэ эрхийн зөрчил ялгарлан гадуурхалт болно гэдгийг л тунхаглаж байгаа хууль гэж ойлгож болно. Тийм учраас тухайн хүний эрхийг хамгаалах заалтууд орно. За жишээлбэл та битгаар өнөөдөр ингээ эгэл телевизээр ярьслах хийж байна. Та битгаар хин нэг хүний эрхийг зөрчиж ярьслах хийж байгааг бол та ойлгох уу? Үнэмших үү? Би бол ойлгож байна. Яагаад вэ? Хиний эрхийг битгаар зөрчиж байна. Сонсох чадваргүй иргэдэд хэлмэрчлэх дохионы хэлбэрээр хойлоо өнөөдөр ярьслах хийж байна. Тийм үйл ярьслах хийж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг өнөөдрийн одоо сонсголын бэрхшээлтэй иргэд маань бит хоёрын ярьцлагыг сонсч чадахгүй байгаа нь бит хоёр тэр хүмүүст хөгжлийн бэрхшээл үүсгэж байгаа байхгүй юу? Тэрнээс биш тэр хөгжлийн бэрхшээлтэй хүн нь өөрөө бэрхшээлтэй гэдэг хаяг зөөхтэй чухал биш. Тэр хүн сонсголгүй байж болно. Гэхдээ тэр хүний сонсголгүй байдлыг улам илүү бэрхшээлтэй болгож байгаа зүйлийг нь одоо нийгмийн саад бэрхшээл гэж үзэж байгаа. Тэгэхээр бид нар нийгмийн талаасаа саад бэрхшээлийг багасгах хууль одоо батлах хэрэгтэй болж байна да. Тэгэхээр зэрэг бид нар цаг үеийн мэдээ одоо ерөнхийлөгчийн үг хэлэх, улсын хурлын чуулганы юу ч гэдгийг те бүх одоо энэ иргэдийн авах ёстой мэдээллүүдэд дор хаяж бид нар дохионы хэл байх хэрэгтэй. За CNN-ийг ингээд чи гадаад энэ төр очиод CNN үзэхэр Монгол CNN гарахаар зүгээр гараад идэг. Гадаадд очиж CNN гарахаар дээрээ нэг юм хар дэлгэцэн дээр цагаан бичгтэй гараад идэг мэдчихэж байгаа шүү дээ. Яг л мэдээлэл 100% иргэдтэй хүрсэн байх ёстой гэдэг одоо хуультай учраас тэр нөгөө мэдээлэл авах ёстой эрхийнхэн дагуу сонсголын бэрхшээлтэй хүмүүст бичгээр тэр мэдээллийг өгдөг. Эсвэл дохионы хэлээр мэдээлэл өгдөг. Хэрвээ та дохионы хэлээр өгч чадахгүй дээр нь заавал бичгээр өгсөн байх ёстой гэдэг юм шаардлага тавьдаг л да. Энэ өөрөө яаж байгаа юм бэхээр хөгжлийн бэрхшээлтэй гэдэж байгаа тэр иргэдийн маань бэрхшээлийг л багасгах одоо ялгуурлан гадуурхалтыг багасгах арга хэмжээнүүдийг авах үүрэг ногдож байгаа. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль бол нэг талдаа тэр хүн одоо цаасаа бариад эрхээ хамгаалаад явахтаа биш. Нөгөө талдаа бүх хүнд эрхийг нь энэ хүний үндсэн эрх бол мэдээлэл авах эрх юм шүү. Энэ хүний үндсэн эрх бол хөдөлмөрлөх эрх юм шүү. Энэ хүний үндсэн эрх бол сурах эрх юм шүү гэд зааж өгöd энэ эрхээ хэрэгжүүлэхэд нь ялгарлан гадуурхахгүй байх нөхцөлийг яаж бий болох вэ гэдэг тухай зааж өгсөн хуулиа гэж ойлгож байна. За тэгээд энэ хуулийн дээр бас би одоо ажлын хэсгийн ахлагчийн хувьд ялангуяа хүний эрхийн талаар олон жил ажилласан хүний хувьд зас сайжруулах зүйлүүд одоо манай ажлын хэсэг дээр гарна. За энэ зас сайжруулахад бол би юунд илүү гол анхаарал хандуулъя гэж бодож байгаа вэ гэхээр ялгарлан гадуурхалтыг багасгах, алга болгох энэ чиглэлд одоо хуулийн одоо заалтуудыг илүү тодорхой зааж өгье гэж бодож байгаа. Одоо та бүхэн дөнгөж сая ярьлаа шүү дээ, тийм ээ, сонсголын бэрхшээлтэй иргэдийн одоо мэдээлэл авах эрхийг ханганаа, тэр дохионы хэлээр өгнө, эсвэл одоо бичгээр өгнө гэдэг бол тэр хүний нийгэмтэй харилцах үндсэн эрхийг л бид нар хангаж өгөхөд оруулж байгаа хүн нэмэр гэж ойлгож байна. За жишээлбэл тэрэгэн цэртэй хүн номын санд орох боллоо. Номын сан бол нийтийн номын сан байж байдаг. Гэхдээ одоо манай нийтийн номын сангийн довчоо бол маш олон шаттай шүү дээ. Тэр тэрэгэн цэртэй хүн тэр олон шатаар явж номын санд сууж чадахгүй байгаа нь өөрөө бас мэдээлэл авах үндсэн эрхийг хаалтцчлаа байгаа байхгүй. Тэгэхээр нийгмээс гаргаж байгаа энэ зүйлийг бид нар бэрхшээл гэдэг. Тийм, нийгэм тэр хүнд үзүүлж байгаа бэрхшээл. Тэр хүний бие махбод сонсгол хараа бол яаж заяасан эсвэл одоо ямар байдалтай болсон тэр нь бол одоо тодорхой жамаар болцсон.
дээр нь нэмж нийгмийн бэрхшээлийг бид нар учруулахгүй байх нь нийгмийн өмнө бидний хүлээж байгаа үүрэг болохоор ингэж оруулж байгаа. Тиймдээ ч бас Эрдэнэ сайдын яам дээр энэ чиглэлээр хилцтэй болж энэ чиглэлээр бас эрх ашигыг хамгаалдаг 100 гаруй төрийн бас байгууллагууд байна л да. Чуулган чих хийсэн. Тэгээд та хоёр бас их чухал сэдв хөндлөө. 15-20 мянган хүн өнөөдөр дахиад зангааны хилийг унших боломжтой боловч танаа мэдээг үзэж чадахгүй байна гэдээ биднэрт ханддаг л та. Тэгээд тэр асуудлыг утгагүй энэ хуулиар бас эрхийг нь хамгаалж тунхаглаж шийдэж өгөх юм байна гэж хүлээлт харж болохоор байна. Тэгнэ гэж бодож байгаа. Бас цаг үеийн үйл явдал руу орё гэж бодож байна. Утгагүй ардчсан эмэгтэйчүүдийн холбооны дээд чуулган болох юм билээ. Эрх даваагаар эрхт. Тэгээд та энэ сонгуульт ажлаа өгнө гэж сонссон. Тэгээд яагаад дахиад нэр дэвшихгүй байна? За ер нь бол эмэгтэй удирдагч, эрэгтэй удирдагчийн халааслалын асуудал бол их өөр гэж одоо ойлгох хэрэгтэй. За эмэгтэй халааслал илүү ухамсартай тогтоод байна уу? За эмэгтэйчүүдийг бол ерөөсөө олон мянган жилийн турш удирдагч гэж харахгүй, туслах гэж харсаар ирсэн юм байна. Эрэгтэйчүүдийг болохоор шууд удирдагч гэж хараа явцсан. Одоо Монголын түүх гэхээр дан эрэгтэй хүний түүх. Дэлхийн түүх гэхээр дандаа эрэгтэй хүмүүсийн түүх болоод үлдчихдэг. Ардчлалын түүх гэхээр одоо дандаа л эрэгтэй баатруудын түүх ч гэх юм уу тийм. Ингээ эргээ харахаар юу вэ гэхээр эмэгтэйчүүд олноороо улс төрд ороогүй, эмэгтэйчүүд олноороо шийдвэр гаргах төвшөнд гарч ирээгүй, олон эмэгтэйг удирдагч гэж ард түмэндээ танилцуулаагүй учраас бид нарыг ерөөсөө удирдагч биш гэдэг ийм одоо буруу ойлголт яваад байгаа. Гэтэл удирдах чадвар бол бүгдээрэнд нь байгаа. Тийм ч учраас одоо дэлхийн нийтийн эмэгтэйчүүдийг дэмжих хөдөлгөөн яаж өрнөж байгаа вэ гэхээр эмэгтэй хүн, эмэгтэй удирдагч нарын халаас илгээг одоо дараагийн үеийг хурдан танилцуулж олон үеийг гаргаж ирэх шаардлагатай байна гэдэг юм дүгэлтэнд төрж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллага дээр ч ийм үйл ажиллагаа явж байгаа. Тэр жишгийг дагаж байгаа юм байна. Тэгэхээр би тэр жишгийг дэлхийн нийтийн энд хандлагыг дагаад хэдийгээр надад хоёр дахь удаага нэр дэвших эрх байгаа боловч дараагийн үеийн эмэгтэй удирдагч нарыг хурдан танилцуулах, хурдан гаргаж ирэх, олноор нь төрүүлэхэд хөв нэмэр оруулах үүднээс би хоёр дахь удаага бол нэрээ дэвшүүлээгүй. Түүнийг бол ардчсан эмэгтэйчүүдийн холбооны гишүүдүүд бол хэлсэн. Миний зорилго бол цэвэр дараагийн үеийн эмэгтэй улс төрчдийг хурдан бойжуулахад оршиж байгаамаа. Ийм учраас та бүхэн өрсөлд та бүхэн гарч ир. Ингээд одоо манай ардчсан эмэгтэйчүүдийн холбооны дээд чуулганд бол 11 эмэгтэй шижгэнтэл одоо өрсөлдөж орж ирэх гэж байна. Тэгэхээр энэ 11 эмэгтэй бол өөрсдийнхэн одоо чансааг сорж өрсөлдөнө гэдэг бол өөрсдөө энүүхэн хооронд маш хүчтэй бэлтгэнэ л гэсэн үг. Тэгээд ингээ өрсөлдөөн дунд бас бие биенээсээ суралцсан. Өрсөлдөөн дунд нэг нь ялна. Хин ч ялсан байлаа гэсэн бүгд улс төрч эмэгтэй шийдвэр гаргах төвшөнд өрсөлдөх одоо хэмжээнд өөрийгөө бэлтгэнэ гэдэг нь бол маш том ач холбогдолтой гэж бодож байна. Энэ холбоо нь ардчсан намын эмэгтэй гишүүд дэмжигчдийнхээ санал санаачлага юу хүсэж байгааг нь намын хөтөлбөр бодлого болгоход нь яаж нөлөөлж ирсэн бэ? Та тодорхой жишээ хэлж байна. 2012 онд одоо намын мөрийн хөтөлбөр боловсрох үеэр ардчсан намын одоо сонгуулийн мөрийн хөтөлбөрийг боловсрох үеэр бид ийм ягаан хайрцагт эмэгтэйчүүдийн одоо байгууллагуудаас ирсэн хүслүүдээ томьёолж бичээд тэгээ намынхаа мөрийн хөтөлбөрт бид үүнийг оруулахыг хүсэж байна гэдэг одоо ягаан хавцтай, ягаан хайрцагтай ийм одоо эмэгтэйчүүдийн одоо мөрийн хөтөлбөрт оруулах хүслээ гэдэг нь бичиж оруулсан. Тэгээ энэ дотор бол хүүхдийн цэцэрлэгийн асуудал оруулж ирсэн. За энэ дотор бол эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал, боловсролын асуудал. За тэгээд манай одоо эмэгтэйчүүд дотроос бүх төрлийн саналууд гарч ирсэн. Жишээлбэл үндэсний аюулгүй байдал талдаа ингэмээр байна, соёл талдаа ингэмээр байна. Бүхэл одоо хүслүүд гарч ирсэн. Орон сууцыг илүү хүртээмжтэй болгомоор байна, газрыг илүү хүртээмжтэй болгомоор байна гэд бүх зүйлүүд орж ирсэн. Тэгээд бидний одоо намынхаа мөрийн хөтөлбөрт одоо өргөн барьж оруулж ирсэн саналуудаас бол ихэнх нь дэмжигдээд, ихэнх нь бас хэрэгжээд явж байгаа. Хэрэгжээд явсан. Тий. Та саяхан Twitter хуудсанд 2016 онд нэр дэвшихгүй гэдгийг хэлжлээ л дээ. Тэгээд сая та удирдагч, дараагийн удирдагч төрүүлэх тухай бас ярьлаа. Тэгээд юутай холбоотой юм бэ? Монголыг дэлхийд таниулах номондоо цаг зав зарцуулахаар төл завсарлага авч байна уу? Аль эсвэл өөр шалтгаан байна уу? Шалтгаан байна. Тэр бол миний яг хувийн тий одоо уран бүтээлийн сонирхлоор одоо бичигдсэн мэдээлэлтэй. Тийм. Гэхдээ нөгөө уран бүтээлийн сонирхлын хажуугаар бас улс төрийн үүрэг хариуцлага давхар байгаа учраас манай намын одоо намынхаа урал дээр намын гишүүдийнхээ өмнө энэ талаар бол хараахан хэлэг байгаа. Тэгээ хараахан хэлэг байгаа. Хэлэх боломж надад олдог байгаа. Тэгэхээр энэ талаар бол яг нам дээр ярихад бол би бол намын шийдвэр тодорхой хэмжээгээр надад нөлөөлөхгүй газар байхгүй л гэж бодож байгаа. Гэхдээ яг энэ үед бол би
юуг илэрхийлж байгаа юм бэ гэхээр зүгээр л дараагийн үеэд тосч авахд бэлэн байшгүй л гэдгийг илэрхийлж байгаа. Тэгэхээр зэрэг олон одоо эмэгтэйчүүд бид нар нэр дэвшүүлнэ. Одоо 30% квоттой болсон. Тэгэхээр зэрэг ямар ч эмэгтэйчүүд араас төрж орж ирэхэд одоо дэмжихэд бэлэн байшгүй гэдгийг л илэрхийлж байгаа одоо миний илэрхийлэл гэж ойлгож байна. 30% квот дээр за өнгөрсөн сонгуулийг 2012 оныг харах юм бол намынхаа жагсаалтаар эхний 10-т бичигдээгүй л улсын их хурлд орч чадаагүй. Бичигдсэн эмэгтэй гишүүд улсын их хурлд орсон. 30% квот гэж тавьж байгаа 28 жагсаалтын 9-өөс 10 эмэгтэй байна гэсэн үг. Тэгээд эренбэлж өгөөгүй л дээ хуульд. Энэ нь бэрхтлийн шинжтэй 30% юм шүү. За энэ дээр бол одоо эмэгтэйчүүд бүх нам эмэгтэйчүүд хамтарч ажиллах хэрэгтэй. За Эхний 10-таа эмэгтэйчүүдийг хангалттай оруулаагүй намайг битээ дугуйлаарай л гэж хэлнэ. Би бол одоо шууд сонгогчдод уриалах нь шүү дээ. Эмэгтэй нэр дэвшигч нарын хувьд эмэгтэйчүүдийгээ дэмжиж гэж бодож байвал эмэгтэй сонгогчдод бид нар юу гэж уриалж байгаа вэ гэхээр цаашид ч юу гэж уриалах вэ гэхээр эхний 10 дотроо эмэгтэйчүүдийг хангалттай оруулсан намыг одоо эмэгтэйчүүд дугуулах одоо нэр төртөө нам гэж бид нар үзнэ л гэж үзэх гэдэг байна шүү дээ. Бид нар бол тэгж үзнэ. Яг эмэгтэй одоо сонгогчийн хувьд ч гэсэндээ. Би ч гэсэн эмэгтэй сонгогчийн хувьд яг тийм л байдлаар одоо намын жагсаалтыг бол харна. За тэр байтугай одоо сая чуулган дээр одоо маш богино хугацаанд сонгуулийн хууль хилцэгдээд өнгөрцөн шүү дээ. За энэ үед бол олон талууд одоо хилцээрт оролцох боломжгүй байсан. За хамгийн сүүлийн хилцээр бол ерөөсөө намын удирдлагуудын хооронд одоо маш хурдан хилцээр болж өнгөрөөл энэ одоо сонгуулийн хууль нь батлагдсан л та. Тэгэхээр энд бол эмэгтэйчүүд нэг талаасаа бол хожсон, нөгөө талаасаа бол алдсан. Саяын хуулиар. За юугаа бид нар хоцсон бэ гэхээр эмэгтэйчүүдийн квот 20% байсныг 30% болгож эмэгтэйчүүдэд ахиц дэвшил гаргалаа. За энэ дээр бол улсын хурлын дарга энх болд би та бүхний квотыг 30% болгохын төлөө тэмцэнэ гэж хэлсэн амдаа бол хүрсэн. За юун дээр бид нар алдсан бэ гэхээр нийслэл квоттой байсан. Гэтэл нийслэлийн квот байхгүй болсон. 20% квоттой байсан тэр хуулийн дээр байхгүй болсон. Өшөө аймагуд дүүргүүд квотгүй болсон. Энэ өөрөө эмэгтэйчүүдийг яг нийслэл аймаг дүүргийн төвшөнд олноор нь шахаж улс төрөөс гаргах маш том одоо ухралт бий болчлоо гэж бодож байгаа. Тийм учраас энэ ухралтыг бид нар юугаар нөхөх вэ гэхээр одоо цэвэр намын бодлогоор нөхнө. Өөр ямар ч юмар одоо нөхөх боломж одоохондоо байхгүй байна. Тийм ч учраас одоо манайх эмэгтэйчүүдийн чуулганыг хуралдуулж байгаа бас нэг шалтгаан нь энэ аймаг орон нутгаас ирж байгаа энэ олон эмэгтэйчүүдийн дуу хоолойг намынхаа удирдлагуудад хүргэх, намынхаа дотоод бодлогонд нөлөөлөх ийм бас бодлого байна. Тийм ч учраас бид одоо манай чуулганаас бол бас уриалга гарах бах. Цаашдаа бол эмэгтэйчүүдийг бид нар дэмжүүл бүх шатанд нь дэмжнэ. Дэвшүүлэл бүх шатанд нь ижил тэнцүү квоттой дэвшүүлнэ гэдэг одоо ийм л одоо байр суурийг бол бид нар намынхаа удирдлагуудаас үсэж байгаа. Тэгэхээр энэ байр суурийг бол бид нар намынхаа удирдлагын байр суурь болгуулахын төлөө ажиллана л гэж бодож байгаа. 4 жилийн өмнө таны өргөн барьж исэн газар өмчлөх хууль юу болсон бэ? Одоо бидний чинь 90 гаруй хувь нь газрыг өмчилж байгаа үйл асуудалтай яваад байна шүү дээ. За газар өмчлүүлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлын гишүүн болд бид нар хамтарч өргөн барьсан. Чуулганы одоо 12 онд өргөн барьсан. Тийм, чуулганы одоо намрын болон хаврын болгон чуулганы сезон болгоноор энийг хэлэлцүүлэх гэж хүсдэг. Ягд ч юм энэ хууль дандаа хойшлогдоод байдаг. Тэгээд дөнгөж одоо би өнөөдөр улсын хурлын удирдлагад дахин одоо захиа өччихэд ирж байна. Юу гэж за намынхаа одоо бүлгийнхаа удирдлагад захиа өччихэд яг гарч ирлээ. Тэгээ юу хүссэн бэ гэхээр эрх хаврын чуулганд нэн тэргуунд бас газар өмчлөх хуулийг хэлцүүлж өгөөч гэдэг хүсэлтэй бас бичгээр тавьчаад ирсэн. За бидний хүсэл бол юу байгаа вэ гэхээр аль болохоор олон хүн газраа хөвчилж аваасаа л гэж хүсэж байгаа. Аль болохоор хурдан газар хөвчлийн үйл ажиллагаа явагдаасаа л гэж хүсэж байгаа. Харин зүгээр тэр хуулийн дээр байгаа мөртлөө хууль болоогүй мөртлөө хэрэгжээд эхэлсэн залтууд бол бий. За ямар залтууд? За жишээлбэл одоо өмнө нь бол жишээлбэл 12 оноос өмнө газрыг хөвчлөхийн тулд иргэн чинь өөрөө очиод кадастр хийлгээд өөрөө газраа олоод өөрөө хашаага барьчаад би нэг ийм хашаа барьчлаа энэ дээр надад газрыг хөвчилж өгөөч гэж газрыгаа өөрөө сахис суужиж хөвчлүүлдэг байсан шүү дээ. Энийг бол энэ одоо болд гишүүн бит хоёрын санаачсан хуулийн дээр юу гэж томьёолсон байсан бэ гэхээр баталгаат геодезийн хүнээр баталгаат геодезийн цэгүүдийг тавиулаад тэгээд одоо цэгүүдийн төр өөрөө татж өгөөд хашаа барихыг шаардахгүйгээр зүгээр цэгээр нь тэгээд суглааны аргаар тэгээд очрлууч хүмүүсийг тэгж засаг дарахын үүдэн дээр хонуулахгүйгээр
Суглааны аргаар дорн хөвчлээд байх шаардлагатай гэдэг энэ заалтыг хуулинд оруулсан байсан. Тэгэхээр хуулинд оруулсан яг тэр технологийн заалтыг одоо бол нийслэл авчихсан. Нийслэл аваад өөрийнх нь журманд оруулчихсан. Тэгээд нийслэл газар хурцлах журмандаа оруулаад нийслэл энийг бол маш амжилттай хэрэгжүүлсэн. Тэгээд бит хоёрын одоо хууль одоо улсын хурал дээр огт одоо хилцэгдэж амжаагүй байхад нийслэл түүнээс бол авах болцоотой технологийн бүх одоо механизмуудыг нь аваад хэрэгжүүлж байгааг би бас их олзорхож байгаа. Холцтой. Түүний үр дүнд бол нийслэлд бол газар хвчлэлт маш амжилттай явагдаж байна. За жишээлбэл миний сонгогдсон Багнуур дүүрэгдэхэд намайг одоо яг нэр дэвшиж хахад бол яг 10 хүн тутмын 9 газаргүй байсан. А одоо ингээд очиод уулзалт хийгээд үзэхэд яг 10 хүн тутмын 5 газартай болсон байна. 50% нь газартай болсон ба шүү дээ. За хаан уул дүүрэгдэхэд бол яг намайг өрсөлдөж хахад бол 100 хүн тутмын 5 л газартай байсан. Яг өрсөлдөж хахад. Сая одоо ингээд газар хвчлэлийн ингээд дүн мэдээг ингээд харахад манай хаан уул дүүрэгт 100 хүн тутмын одоо 25 газартай болж байна. 25. Өөрөлдөл ахиц бол маш хурдан байна. Тэгээд нийслэл бол энэ ажлыг бол маш сайн хийж байгаа. Гэхдээ л энэ бол бас улс орон даяар хамрагдах хэрэгтэй. Улс орон даяар одоо нийслэлийн энэ журамчин зөвхөн нийслэл үйлчлээд байдаг. Бусад орон нутгууд манайх ийм журмыг хэзээ хэрэгжүүлэх вэ гэдэг. Тэгээ тэр нь бол хуулиар л хэрэгжүүлэх хэрэгтэй болж байна. Тэгвэл таны хуулийн шинжилсэн найруулгын нөлөөлөл бас туссан байх шүү. 10 хүн тутмын 9 газаргүй байсан бол 5 болсон гэдэг чинь олзуурхаар асуудал. Бас нэг асуудал за та өнгөрсөн 4 жилийн хугацаанд 2 жилийн сайд, 2 жилийн суул гишүүн явж байна. Энэ хугацаанд бүтээл, ном төрөв ингэж асуудаг нь 2008 онд таны гаргасан ногоонуудын лам одоо 8 жилийн хугацаанд их шилдэг борлуулалтаа номын жагсаалтанд байсаар л байна л да. Бүтээл төрөвч. За яг сэмхэн бүтээл төрөөд байгаа л да. 2012 онд дөнгөж сонгогдсныхаа дараахан миний лобби гэдэг нэг нийтлэлийн ном гаргаж ирсэн. За 2013 онд нэг жилийн дараа Тарбасавар Батарын тухай үлгэр гэдэг хүүхдийн ном гаргасан. Жижигхэн хүүхдийн ном гаргасан. 2014 онд Монголоо таниулъя гэдэг 2015 онд би Монголоо таниулъя гэсэн тийм аялал жуулчлалын тухай ном гаргасан. 15 оны ихэр. За энэ оны ихэр чадвал 1-р улиралдаа багтаад би Монгол соёлынхаа тухай ном гаргахаар бэлтгэж байгаа. Тэгээ тэр бол бас л таны мэдхүн чиглэлтэй л ном. Тэгээ энгийн л хэллэгээр бичигдсэн. Яг Монголоо таниулъя, миний ажлын ноу хау гэдэг стилээр бичигдсэн тийм л ном гаргая гэсэн одоо бэлтгэл ажил явж байгаа. Эхний нэг 2 бүлгээ бол биччихсэн. Одоо 3 дугаар бүлэг дээр явж байгаа. Та сайд байхдаа монгол бичгээ бие дааж сурч эхэлсэн. Минутанд 50% уншижсэн. Одоо минутанд хэдэн үг уншиж байна? Тэр хэмжээндээ л байгаа. Них ахиц бол гараагүй. Гэхдээ би хулан бичлэг бол хийж л байгаа өдөр болгоо. 4 жилийн өмнө байхад соёлын нэг тийм аян 4 сарын турш өрнжүүлсэн. Та яамнасаа санаачлаад. Тэр аяны бас үр өгөөж нь одоо ингээ харахад яаж нөлөөлсөн бэ? За би бол нөгөө авьяаслаг монголчууд гэдэг шоу үзэж байхдаа их баярлж байсан шүү. Яг гэх юм бол тэр авьяаслаг монголчууд шоунд оролцож байгаа хүмүүс дотор яг соёлын бит бус өвийн өвлөн тээгч нар. Би энэ соёлын өвийг өвлөн тээж ирсэн юм ааваасаа ээжээсээ нутгаасаа гэд ингээд оролцож байсан. Тэрийг л одоо би үр дүн гэж хэлмээр байна. Яг гэх юм бол хүмүүс юуг соёлын өв бэ гэдгийг мэддэг болсон. Ялангуяа бит бус соёлын өв гэж юу вэ? Надад ингээд хүн харахад би эмээ өвгөөсөө байшин барилга, машин тэрэг, мөнгө төгрөг өвлөж аваагүй. Гэтэл би эмээ өвгөөсөө үлгэр өвлөд авцсан юм байна. Би эмээ өвгөөсөө хөмитгийг өвлөд авцсан юм байна. Би эмээ өвгөөсөө хуурдахыг өвлөд авцсан юм байна. Төргийн хилгийг өвлөд авцсан юм байна гэд дараагийнхаа үед дамжуулах гэд одоо би сурж байгаа юм а дараагийнхаа үед дамжуулна гэд ярьж байна гэдэг нь өөрөө Монгол улсын иргэн өөртөө ирсэн баялагийг хардаг болж, мэддэг болж, таньдаг болж өвлүүлдэг болж гэж харагдаж байгаа. Тэгээ тэр нь өөрөө одоо энэ аяны хамгийн гол үр дүн юм болоо гэж бодож байгаа. Ингээд бидний урилгыг хүлээн авч ярилцсанд баярлалаа. Таны ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд бид нэвтрүүлгийн удаагийн зочноор улсын хурлын гишүүн Оюн гэрлийг урьж оролцуулж хийж бүтээж байгаа ажлуудаас нь ярилцлаа. Анхаарлаа дуусна баярлалаа.